За сайн байцгаана уу? Бүгдээрэнд нэг өдрийн мэндийг хүргэе. За өнөөдөр бүгдээрээ ямар сэдвээр ярилцах вэ гэхээр одоо сүүлийн үед манай эмэгтэйчүүдэд за тэр тусмаа 20-30 насны буюу одоо төрөх насны эмэгтэйчүүдэд маш илбэг тохиолдож байгаа. Умайн салстын хит зузаарах эмгэг буюу за өөрөөр аденомиоз гэдэг нэрээр нь манайхан маш сайн мэддэг. За солонгосоор чагун сонгонзон гэж нэрлэдэг байгаа. За тэгэхээр энэ өвчин сүүлийн үед манай эмэгтэйчүүдэд за тэр тусмаа төрөх насны залуухан эмэгтэйчүүдэд бас нэлээдгүй тохиолддог болчихсон байна. Тэгэхээр энэ аденомиоз гэдэг маань яг ямар өвчин юм бэ гэхээр тэгэхээр эмэгтэйчүүдийн умай буюу сав маань 3 давхаргаас бүтдэг. За хамгийн гадна талын давхаргыг бид нэр гялтангийн давхарга гэж нэрлэдэг. За голын давхаргыг булчингийн давхарга, хамгийн дотор талын давхаргыг бид нэр салстын давхарга буюу өөрөөр эндометрийн давхарга гэж нэрлэдэг. За тэгэхээр манайхан умайн эндометриоз болон аденомиоз хоёрыг ямар ялгаатай юм бэ гэж маш их асуудаг. За тэгэхээр эндометриоз гэдэг нь юг яриад байна вэ гэхээр энэ умайн салст бүрхүүл буюу умайн хамгийн дотор талын эндометрийн давхарга маань эндээсээ гараад өндөвчөнд ч юм уу, үрийн хоолойд ч юм уу, хэвлийн хүндийн эрхтнүүдэд очиж наалдаад тэндээ өсөж ургаж өрөвсөл үүсгэх байдлыг бид нар эндометриоз гэж нэрлэдэг байгаа юм. Харин өнөөдөр бидний ярьж байгаа аденомиоз гэдэг нь яг юу вэ гэхээр маш энгийнээр тайлбарлах юм бол энэ умайн эндометрийн буюу салстын давхарга маань булчингийнхаа давхарга руу түрээд орчдог гэсэн үг. Тэгээд булчингийн давхарга руугаа түрээд орчхоод одоо тэнд өсөж ургаад умайн булчингийн давхарга маань зузаарч байгаа байдлыг аденомиоз гэж нэрлэдэг. За өөрөөр бас нэг төрлийн умай буюу савн дотор үүсдэг эндометриоз гэж нэрлэдэг. За тэгэхээр энэ аденомиозтай хүн буюу одоо энэ умай салстын хит зузаарах эмгэгтэй хүмүүст ямар зовир илрээд байдаг вэ гэхээр хамгийн гол хоёр шинж тэмдэг бол сарын тэмдэг маш өвдөлттэй ирдэг, сарын тэмдгийн хэмжээ их байдаг. Тэгээ зарим хүмүүст нь зөвхөн сарын тэмдэг ирэхээр өвдөд байдаггүй, сарын тэмдгийн өмнөх 7 хоног, сарын тэмдэг дуусны дараах 7 хоногт хүртэл ингэж маш ихээр өвддөг, маш зовиртой байдаг. За тэгээ мөчлөггүй доошоо цус гарах, за ингэж их цус гараад яваад байсантай холбоотой одоо нөгөө хүнд маань цус багталтын шинжүүд илэрнэ. Толгой эргэх, дотор мухаарах ч юм уу, цус багталтын шинжүүд маань ингээд хавсраад илрээд явдаг. За тэгээд бэлгийн харьцаанд орохоор өвдөх. За мөн аденомиоз маань хэмжээгээрээ томрох юм бол ойр орчны эрхтнүүдэд дарсантай холбоотой одоо бид нар ойр ойрхон шээх, өтгөн хатах гэх мэт шинж тэмдгүүдийг өгөөд эхэлдэг. За мөн гидсний доод хэсэгт, хэвлийн доод хэсгээр одоо бондгор зүйл тэмтрэгдэх ч юм уу, иймэрхүү шинж тэмдгүүд бол илэрдэг байгаа. За тэгэхээр аденомиозыг бид нар яаж онцлтын гэхээр хамгийн эхлээд мэдээж дотор үзлэг хийн, эход харна. За тэгээд компьютер томограф шинжилгээ, MRI шинжилгээ гэх мэтийг хийж онцлдог байгаа. За тэгэхээр бид нар эмэгтэйчүүдийн эмнэлэгт очиод үзүүлэхээр умай буюу савны ханан зузаарсан байна гэж эмчнэр хэлдэг. Тэгэхээр аденомиозыг эхогоор бол ер нь оншилж болохч бүр илүү нарийн онцлогооны ганц арга бол ерөнхийдөө MRI шинжилгээ хийдэг. MRI шинжилгээ хийгээд тухайн аденомиозын байрлал болон хэмжээг нарийн тодорхой харах боломжтой байдаг. Тэгэхээр эмэгтэйчүүдийн эмч эход хараад дахиад танд MRI шинжилгээ нэмэлтээр хийнэ гэд хэлэхээр яагаад ингэж эхо арчаад нэмэлтээр MRI хийх гээд байгаа ямар шаардлагатай юм бэ гэж бас зарим хүмүүс ойлгодоггүй. Тэгэхээр энэ аденомиоз буюу умайн салстын хит зузаарах эмгэг гэдэг маань умайн хүзүүний хоргоо хавдар буюу миом шиг ийм хүрээн тодорхой зааглагдсан байдаггүй. Энэ аденомиоз гэдэг зүйл маань зах хүрээнд тэгж ялгарч ил тод харагддаггүй хэцүү байдаг учраас одоо нэмэлтээр эмчнэр MRI шинжилгээ хийдэг. За тэгэхээр энэ аденомиоз буюу умайн салстын хит зузаарах эмгэгийг жирэмслэлтэй ямар нэг байдлаар холбоотой юу гэж хүмүүс бас маш их асуудаг. Тэгэхээр аденомиозтой хүн болгон жирэмсэлж чадахгүй гэсэн үг бол биш. Гэхдээ за жирэмслэхгүй тохиолдлууд бас байдаг. За тэгэхээр энэ жирэмсэлж чадахгүй байгаа тохиолдлуудад үр шилжүүлэн суулгах ажиллбар бас хийж болно. За үр шилжүүлэн суулгасан ч гэсэн хугацаанаас өмнө гарах дутуу төрөх, ургийн ус эрт гарах гэх мэт хүндрэлүүд бол байдаг. За яагаад ийм хүндрэлүүд өгөөд байна вэ гэхээр тэр умайн салст буюу эндометрийн давхарга маань бидний үр хөвгөрөл тогтдог. За өөрөөр хэлбэл хүүхэд бүрэлддэг тэр хэсэг гэсэн үг шүү дээ. Тэгэхээр тэр хүүхэд бүрэлддэг хэсэг маань одоо өөрчлөлтөнд ороод зузаараад уян хатан чанар нь алдагдчихдаг учраас ерөнхийдөө бас хүүхэдтэй болж чадахгүй байх тохиолдлууд их байдаг. Тэгэхээр эмчнэр 20-тай 30-тай ингээд жирэмслэх насны эмэгтэйчүүд аденомиозтай гэд ороод ирэхээр ер нь бол хамгийн түрүүнд жирэмслэхийг зөвлөдөг. За тэгээ жирэмслэх орлого хийгээд чадахгүй байгаа тохиолдолд үр шилжүүлэн суулгах
ажилбар юм уу тийм ээ иймэрхүү шат дараалтаа уялдаа холбоотойгоор цаашаа үргэлжлээд явдаг байгаа. За тэгэхээр энэ умаан салстын хит зузаарах эмгэг буюу аденомиозтой хүнд яг ямар эмчилгээ хийдэг вэ гэхээр маш товчхондоо бол ерөнхийдөө аденомиозтой хүнд ямар эмчилгээ хийх нь тухайн хүний нас, за тухайн хүнд илэрч байгаа зовир, за өөрөөр хэлбэл сарын тэмдэг хэр их ирж байгаа, сарын тэмдэг хэр өвдөлттэй ирж байгаа, за мөн дээрээс нь тухайн хүн хүүхэд гаргасан хэсэг, за эсвэл хүүхэдтэй болж чадахгүй байгаа юм уу, эсвэл тухайн хүн цэвэрших нас нь ойртсон байгаа мó энэ бүхнээс нь шалтгаалж одоо эмчилгээг сонгож хийдэг. Ер нь бол аденомиозтой хүмүүст эмийн эмчилгээ хийж болно. За ерөндөг буюу одоо спираль даавар агуулсан Mirena гэдэг жирэмснээс хамгаалах суулгац шүү дээ. За үүнийг суулгаж болдог. За мөн дээрээс нь жирэмснээс хамгаалах дааврын эм уух, өвчин намдах, үрслээ эсрэг эм уух гэх мэт иймэрхүү эмчилгээ арга хэмжээг бол ер нь авдаг. Тэгэхээр тухайн хүний мэ сарын тэмдэг нь өвдөлттэй ирдэг байсан бол тэр өвдөлт нь багасна. Тэрхийх ирдэг байсан бол сарын тэмдгийн хэмжээ багасна гэх мэт сайжрлыг бол өгөөд явдаг. За мөн дээрэс нь тухайн хүний нас нь цэвэршгэд нэлээд дөхчихсөн юм уу? Хүүхдээ гаргаа болчихсон одоо би дахиж төрөхгүй гэж байгаа эмэгтэй хүмүүст бол энэ цэвэршилтийг өдөөдөг тариаг бас хийж өгдөг. Тэгэхээр манайхан юу гэж маш их асуудаг вэ гэхээр миомыг мис засал хийгээ зөвхөн миомыг авчаад байхад яагаад энэ аденомиозыг бас хагалгаа хийгээд умайг биш зөвхөн тэр аденомиозтой хэсгийг авчиж болдгоо юм бэ гэж асуугаад байдаг. За яагаад гэхээр энэ аденомиоз гэдэг маань умайн хан маань томроо зузаарчдгаа гэд би хэлсэн. Тэгэхээр ерөнхийдөө аль хэсэг нь аденомиозтой вэ? Аль хэсэг нь умай буюу умайн хан вэ гэдг нь ялгахад маш хэцүү байдаг учраас зөвхөн тэр үүсчихсэн байгаа аденомиозыг мис заслаар авна гэдэг бол ерөнхийдөө боломжгүй. Гэхдээ энэ мис ажилбарыг хийдэггүй мүү гэхээр үгүй хийдэг. Ямар тохиолдолд хийдэг вэ гэхээр за тухайн эмэгтэй маань нас залуу байгаад төрөх ёстой байдаг. За тэгээд жирэмслэх оролдлого хийсэн чинь жирэмсэн болохгүй байгаад байдаг. За бид нар эмийн эмчилгээ хийгээл, дааврын эмчилгээгээ хийгээл, янз бүрийн эмчилгээ хийсэн хэрнээ тухайн хүн маань жирэмсэн болохгүй. За жирэмсэн болсон ч гэсэн улбах юм уу тийм ээ. Ерөөсөө ингээд хүүхэдтэй болохгүй байгаад байвал за энэ тохиолдолд эмэгтэйчүүдийн эмч маань одоо нэг өвөр суулгадаг эмч нартайгаа хоорондоо зөвлөлдөөд үнэхээр энэ умайн аденомиозыг л авах мис ажилбарыг хийгээд энэ хүн жирэмслэх магадлалтай юу? За жирэмсэлсэн ч хүүхдээ эрүүл тэгээд зулбахгүйгээр тээж явж байгаа төрч чадахгүй гэдгийг маш нухацтай зөвлөлдөн. За мөн дээрэс нь тухайн эмэгтэй өндгөвчний үйл ажиллагаа нас гэх мэт маш олон зүйлийг харгалзаж, ярилцаж, зөвлөлдөж байж энэ аденомиозыг авах мис ажилбарыг хийнэ үү гэхээс энийг хүн болгонд хийнэ гэсэн үг биш. Ер нь бол бараг хийдэггүй. Тэгэхээр аденомиозын хамгийн эцсийн эмчилгээний зөв арга бол умай буюу савыг бид нар мис заслаар авна гэсэн үг байх нь байна. За тэгэхээр сүүлд нь аденомиоз гэдэг бол өөрөө аяндаа эдгэрдэг өвчин бол биш шүү. Улам цаашаа газар аваад за уламдаа амжирдаг учраас энэ өвчнийг ерөөсөө тоохгүй байж болохгүй. Хэрвээ тоохгүй орчих юм бол бүр муудан за тэгээд эмчилгээний үр дүн авахгүй, за үргүүдэлт хүргэх гэх мэт маш эрсдэлтэй байдаг учраас хэрвээ танд дараах шинж тэмдгүүдийн 1-2-нд байх юм бол эмэгтэйчүүдийн эмнэлэгт заавал нэг удаа очиж үзүүлээрэй. За нэгдүгээрт таны сарын тэмдгийн хэмжээ бусад хүмүүстэй харьцуулах юм бол их ирдэг. За хоёрдугаар сарын тэмдэг ирэх үед таны толгой эргэх, дотор муухайрах гэх мэт шинж тэмдгүүд бас илрээд байдаг. За гуравдугаар сарын тэмдгийн үргэлжлэх хугацаа буюу сарын тэмдэг 7 хоногоос урт хугацаагаар ирдэг. За дөрөвдүгээр сарын тэмдэг ирэхийн өмнө болон сарын тэмдэг ирсний дараагаар хөвлийн доод хэсгээр өвдөх тийм зовир илрээд байдаг. Хөвлийн доод хэсэг буюу одоо гидсний доод хэсэг тийм бондгор зүйл тэмдэгдэх юм бол за мөн сарын тэмдэг ирэхийн өмнө болон ирсний дараа шээсний талын ямар нэг зовир танд илрээд байгаа бол мөн мөчлөггүй доошоо цус алдалт байгаад ах юм бол за ерөнхийдөө эдгээр шинж тэмдгүүдээс одоо 1-2 ч юм уу танд байгаа бол эмэгтэйчүүдийн эмнэлэгт нэг удаа үзүүлээрэй. За тэгээ сүүлийн үед умаан булчингийн хоргоо хавдар буюу за энэ миом болон аденомиоз хоёр манд хавсарчихсан байх тохиолдлууд бас нэлээд илбэг байдаг. За тэгэхээр энэ аденомиоз гэдэг өвчин маань ерөнхийдөө өмнө нь бол настай хүмүүст нэлээд тохиолддог байсан бол одоо сүүлийн үед 20-тай 30-тай жирэмслэх насны төрх насны эмэгтэйчүүдэд маш их үүсдэг болчихсон. За тэгээ дээрэс нь энэ маань өөрөө маш их өвдөлттэй шаналгаатай байдаг учраас тухайн хүний амьдралын чанарт нь сөргөөр нөлөөлж байна. За дээрэс нь тухайн эмэгтэйг үргүүдэлд хүргэж байна. За тэгээ сүүлийн үед энэ аденомиозтой төрх насны буюу 20-тай 24-тэй иймэрхүү кейсүүд бас маш их байна. За тэгэхээр би юу хэлэх гээд байна вэ гэхээр энэ охтуудтай ээж нар за доор эмэгтэй дүүтэй эгч нар байх юм бол танаа дүүчин одоо сарын тэмдэг нь ирээд эхэлж гисэн бол бэлгийн харьцаанд ороогүй юм чин одоохондоо эмэгтэйчүүдийн эмчид үзүүлэх ямар ч шаардлагагүй гэд яваад ээж бол
болохгүй ба. За тэр тусмаа эгчин юм уу, ээж нь ч юм уу, эмэгтэй талдаа эндометриоз ч юм уу тийм ээ, эмэгтэйчүүдийн умаа сав талдаа ямар нэг эмгэгтэй байдаг бол заавалжгүй охиноо энийг шинжилгээ өгч эмэгтэйчүүдийн эмнэлэгт бас нэг удаа үзүүлээрээ. Би байнга хожоод үзүүлээд бай гэж байгаа юм биш. Нэг удаа ядаж үзүүлээд ямар байгааг нь бас нэг мэдээд авчаарай. За тэр тусмаа сарын тэмдэг нь өвдөлттэй ирээд байна, их ирээд байна. За энэ давсхны энд юм дараад байгаа мэдрэмж төрөөд байна ч юм уу тийм ээ. Иймэрхүү зовир танаа охин чинь хилээд байгаа бол заавалжгүй эмнэлэгт очиод нэг удаа үзүүлээрэй гэж зөвлөмөр байна. За тэгээ бүгдэнд нь амжилт хүсье, баярлалаа.